Цэнхрэн дээр. За, энэ улайхан энэ үүлийг үгч мартаад. За. Их мартаад. Аль зүгтээ мордох юм? Энэ горхон зүгийнх нь очиж сандалаад өөрийнх нь хороололд дуулгана. Уулайхан. Таны урд байгаа нь уу, хойд байгаа гор? Урд нь байгаа. Урд байгаа. За, тэр Энэ зүгт. хайрхан үжигч байгаа шүү дээ. Тий. Сайхан хайрхан байна. дээ. Энэ болон эдэн үүлийн сайхан сайхан шүү. За, бүгдийг сайхан мордоод. Хатуу арын газраар нь сайхан урдсан. Хатан минь хатуу хар энэ чигийн бор хоёрын газар. За, энэ шинтийг авч алар гэ. За, тийгээ. Гурван тусмын самбаагаа яаж үүлийг гүйцээх вэ? За, энэ ямар ч байсан үн үүл энэ хар луушийн хад болон найман луушийн хад гэж ураг удам болон бултаарангийн дуулга. За. Улайхан дуулга. За. За, улайхан тэр үүлийг үүчээгээд энэ ардаас нь самбааг нь тэрэн хэсэг нь горхонд нь ардаас нь мордуул. Горхонд нь самбаа мордуулах юм уу? Энийх нь ардаас. Өөрөө энэ огцом болоод бариад аван сандал. Аа. Зүгээр Тань шиг горхон залхай. Энэ болон газар тэнгэр болон мөнхөн тэнгэртэн залж байгаа гэж дуулгаж байна. За. За, тэрнийхэн нар дээр нь болон тэр шинтийгээ залаад нь хар лүшийнхаа найман лүшийнхаа гэж байгаа тэр дуулах юм аа, дуулга гэж дуулга. За, хамгийн сүүлд нь. За. Тэгээд энэ эхлээд энэ хатуу харын нүр. За. Бултааран. За. За, дараагийн тэрэн чигээ борын жал. За. За, тэгээд наашаахан ийшээхэн сандалхад байгаа шүү дээ. Тий. Ийшээхэн сандалхад өргөх цөөхөн гурван өрг. Өргөх зүгтээ гурван өрг. Үгүй, орлоо. Нар л харагдаад. Scramble юу? Scream. Тийм би. Бүгдийг гараар байсан. Вазаа гэдэг. Тий. Нараа хичээнэ гэж. Дараа. Инээдтэй ба. Аваа. Хэзээ гаргаж байна. Би анзаарахгүй юм чимээгүй. Хүмүүс гал угаал. Адууны ярьсан баггүй. Адууны ч болсон гайгүй. Энэ одоо. Юу яач? Нараа цагаан эдэнээс үлдсэн үү? Юунаас? Цагаан эдэнээс. Цагаан эдэнээс. Тэр өргөцсөн үү? Аа, нэг аар болоо. Тэгээ аар болоо жоох энэ зүг л өргөчих. За. Амарламаар байна оо та минь амарламаар чирвөө. За таны ганцхан шинжилсэн золъё. Аа за сайхан. Аа та минь тэгээрэй. Аа наашаа та минь. Наашаа. Аа та минь. Яваад байгаа. Албан байсан байна. За та минь наашаа. Наашаа. Аа амар байна та минь. Аа таныг албаг. Амар байна уу та минь. 야, 월달 원동 와야. Оо минь амар байна. Я, сайн олон сан хаяа хачин сандаа юм. Аа сайхан хангай хайрхан сандаас. 얼굴 요정 요 저 오도 와야. 어, байдаг юм. Байдаг. Тэр Вас хүмүүс тухгүй нэг юм чирч гэж. Одоо хоолны Өөрийнх нь ихэнх зэг гэж өгсөн шүү дээ. За алахгүй тэр нэ. Энэ гүйцэд байгаа уудхан Аа танд хөөрөг барьж байна. Дутамгүйг л авч морддог. Энэ дайлан үлийн Гартаман гэж үлэн байх юм шиг. Тий. Өөрийнх нь ээж нь орлож өгсөн шүү дээ дулаачд нь. Даваас тэр хар. Ямар сайхан мэтгэдэг хар гайхлуу хаяа. Оо сайхан мэтгэн сайхан. Би ч гэхдээ дэргэд нь бол гүйцэхгүй л. Сайхан үл байх. Нөгөө анар хүн өөр хаваа наашин сандал. Амар байна уу? Аа Га уур шатнаа сайхан аян зам өрөөлтө мордно. За маргуу таатай байна уу? Таатай байна уу? За. Буян хаан шилээгүй чи. Гайгүй байна уу? Гайгүй байна. За нөгөө үү чи юу болж байна? Түмэн олон тайлбарлах үлэн дунд хавтан орно. Аа тэгжэн тэгжэн. Аль хавьтаа. Одоо Дундаа нэг хоёул нэг цагаан хур унахаар нэг үүлэн нэг хайрхан мордож үүлэн гэх юм. За. Цас орсны дараа. Аа тэр шашин гэж шан сайхан үйл байж байгаа. Хонгор үүлэн татаад хормос дүүлэн шилгээгээд тарчаа. Хар үүлэн дараатан хатуу цагийг гаргадаатан цагаан хур унадаг жонтайсан. Үгүй л хар байна гэж байдгүй нэг л нарнаатан цагаан болдог жонтай. Нар сарын гэж байшаахан өдөр шөнөн гэж л байшаахан. Ир юм л гэж байшаахан. Арга барил гэж байж л. Уул усал гэж байна. Балтаар л арга барил хос хосороо мордог жам байшаахан. Тэр нарын өшгөөдийг сайхан холоож түмэн олон сийрүүлж өгвөл. Болдгоо хар үүлэн ийм өшигтэй болдог цагаан үүлэн ийм буянтай гэж л тайлбарлавал настай юм байна. За тэгье. Амар байна уу? Амгалан барьж. Энэ үйлийнх нь зорилго нь л хүн тус нэмэр л Наа ястай хой. Зорилготой. Түмэн олон сийрүүлж гэгээрүүлэх л үйл байдтай. Тий. Тэр шамар монхор болчин тогшруулах үйл юм, шүтүүлэх үйл юм биш юм. Бөөн мөргөлийг шүтэж шүтэнэ гэж байдгүй. Биширнэ гэж бол харин байж ах биш. Бишрэлдээ байд, мөргөлдөө бай. Өргөлдөө бай юм бөөн мөргөл. Дараа нь эхийн талын Танаас нэг шүтээд ах үйл юм чи биш юм. Хар үйлдээ шигтэй хатуутай байж. Бузар үедээ шигтэй бузар болдог бөө юм. Зан үйлийг гүйцэтгэж. Наа манай өөр нэг болчих. За баярлалаа. Аян замын үйл дараад нэг хөтөршгөн бат. Тэгээ эцэг талаа зан үйлийг хийгээгүй байж. Оол усан сайхан өргөл өргөж мордож миний өөр. Түмэн олон дагаж мордлоо гэж өөрийн зоргоор мордож болонгүй. Энэ бөөлгөн онго тэнгэр дагаж шогшин юмшин зан үйлийн адилгүй үсэж мартвал аятай нэгэн байна. Та нуудын шүүгдээс бас гараад яланууд та. За, ойлголоо. Ой, саяхан баян хангай байшаа. Харин та нууд харин яг л зөв газар сандал тэр уул ушуу хамаамгүй төхөж болонгүй. За. Хой. Жай гэж авч мордсон шүү. Аа, та залиг цаахан болох байлгүй. Бөө бөөлгөө гэж яхал биш мөргөж мордож яхан уул уснаа хормой үүлээс нь өөдөө масдаг жамтай шууд л толгой дээр нь гараа сандаашдаг үүлэн биш байж. Хой. Одоо нэг өшөө тэр төмөр хүлэгтэйг л орой дээгүүр сагсалж яадаг байж. Нөгөө эм үршин хаа нөгөө эмчин хаава нөгөө Тийм хүчиж чадaltaй унлага юм бол сайхан тэрэнд нь мордож үзье. Одоо миний хулааш бас хоёр гурван удаа дүүлээд тэгсэн хаа нэг зүрхэн савалцаа шигтэй юм. Намайг дуудаад хайж ойлгосон. Ямар байна уу? Даллаад байгаа юм. Тэр нам хар дэлтүн өршөөгөөд л ойрлоо даа. Шигтэй дээшээ гараад доороос нь баасан савираад сүйд. Шаа миний өрмөн. Наад нөгөө харшишаа хүүчин хэр байна шүү. Харшилч ямар юм? А, гайгүй болцлоо. Ой, тэр онгод тэнгэр дагаа шогшоотой хөл алга болно. Улагийн юм байна. Энэ сайхан онгод. Сайхан уул усанд өргөлттэй юм миний өршөө. За. Үүлэн дуугаа. Усан мэдэр одоо хүүхэд талбай өрн шадан гэж мордоно доо. Уул усанд хараас илүү цагаан тэр харийн орон гэж буулгана. Сүү сагаа Тэрний өрн шатан болж таарна. Чигүүртэн шувуу. Дүсэ дооло. Монгол хүн одоо мэнд устай явах хэрэгтэй. Мэнд усгүй байвал одоо харь хүн л гэж тооцож шүү дээ. Өөрөн харийн орны Хэдэн тэр сурсан мэдсний үр шатаан дуулгаад л явдаг хүмүүний зам байж. Өөр орны хүн болно. Өөрөн одоо улсын гүрэн гэж дуулдаг. Аятаа тухтай түмэн олон араагүй дэ тэнгэр талих бол аяндаа олон жарны өмнө үр шат шин өөрсний шин бас далалж магадгүй юм шиг. Түмэн олон сайхан тустай юм. Өөрийн ундаас илүүтэй түмэн ундааж мордоггүй та нар. Амар мэнд амар мөр. Мэндэн амар байна. Хэн Өөрснөө хөлөн хоосон цэлмэн байх нь хамаамгүй. Хашуу хавирга байх нь хөлөн цэлмэн хүмүүс шатан хоолж мордвол тэр л юм байна. Эл царай өгөөс Тэнгэрийн нэр. Хар үүлээс нь холуур байх ёстой. Энэ хатуу шарахад хар утаанаас хол байна. Түмэн олон огтон ус санаж боломгүй. Атаархаж болдгоо юм. Өөрийн тавилан өөртөө л байж. Өөрийн зам харгуй өмнө ч л байдаг юмтай. Харыг хараад хар болчихвол цагааныг дагаа цагаан болох биш. Энэ шархад байна уу хоёр. Энэ түүдэг өрдөөтгөөж байгаа юм. Тэгсэн багахан түүдэг өрцөө. Аль дүлэг энэ аваад энэ удам өшөө уг гарвал үр садаан дуулгаад алдрaan хэлээ түүдэг дөрөг. Сайхан сөгдөө суугаад. За. Нөгөө тагшаа өөдөн чолоод миний өөр дүлэг байна. За. Тэгээд өөдөн харна. Тэр үед гурван мөргөөд аваад тарш. Тагшаа дээш нь шидэ. Хаашаа шинэ. Аа маг тий зүгээр дээш нь шид. Өөдөн харан гэж дуулаа. Аа өөдөө харна. Өөдөн харна гэж хэлээд хашаа гурван мөргөөд аваад байна. Тагшиндаа гурван мөргөчөөд. Монгол тэнгэр ийм үлэн эдтэй байна. Та нөө шарын өглөө мэдэмгүл харламал мардах юм шиг. Доошо шанд өлөө би гэж дуулгаа. Тэр нэг ашиг нэгэн хэдэн дуулаа. Өдөө ундалган хөшөө чинь сав уулын халигангуу ёроол уулын үзэгдэмгүй хэвлийн нэг нэдэн цээжиндээ байг гэж санаж энэ аяга дээш нь хөмрүүлдэг жамтай. Эндээсээ буян өглөгөө хоол ундаа хүсэн аяга тагшин дандаа өөдөө байх биш. Аяга ёроошоо хөмрүүл залж болонгүй дээш нь самтай амтай үүлийг доош нь харуулж болдгоо. Өө би нэг асуудалтай ирсэн шүү дээ. Маа асуудал гэдэг нь юу юм бэлээ хоёр. Орчноо шагнаа та нуудын чалчаа үл ухамгүй мордох юм хөө одоо. Асуудал нь ажил нь одоо юу ч байдаг юм бөө мө одоо. Хөөе зэл юм. Энэ нэг Асуух зүйлтэй. Асуух зүйлтэй. Наа сурдах үйл гэж энэ дуулаа. А сүнийг сурдах үйлтэй. За сурах үйл. За. Ингэсэн нэг. Буруу бодлын аньсанд орчоод тэрнээсээ гарч чадахгүй өөрийгөө өдөр шөнө шөнөжин тэр бодлоороо чилээгээд тэгээд цаашаа урагшилж чадахгүй байна. Эргэн тойрныхоо хүмүүсийг энэ бодлын аньсан дотроо төөрөөд тэрүүгээрээ их зовоож байх шиг байна. Би өөрөө их тэрэндээ их шаналж Тэр нөгөө тэр үхлийн хөндий та нодон байдаг газар тэнд ашиг хол байх биш. Тэр хар түгжээнд удаан байвал яг л тийм болно даа нэр да. Тэгээд та намайг энэ миний энэ муу бодлын аньснаас, төөрөлдсөн бодлын аньснаас гаргаж өгөөч. Нэг савлаа бариад хай. Тэгээд тийм юм сурч ирсэн. Аа сайн хүн. Одоо нэг 40 50-аад Ганцаар байгаа мэт санаа шүү. Өөр хэн ч баймгүй санаа. Тогтоогүй байгаа. Ер нь манай үүдэн дээр нь ерөөсөө алгадууд ерөөсөө тогтохгүй хүн ерөөсөө ирэхгүй байгаа. Энэ сайхан сэтгэлийн санаа байгаа юм вэ? Би хаяа юу бодож Чи нэг хөр 90 хүртэл сайхан баялаа гэртэй бай. Тэр чиний тушин толгоор болсон юм. Тэр нь зүүтэй бай. Хөлүүд нь зүүцсэн Малтай юм сайхан баяраар болно. Зовлон үзээгүй чи тийм мэдэн зүйл сононгүй байдаг. Хөөрхөн мэт болж гэнэ үү? Тэр адил бай. Сайхан тайван дөлөг. Яа. Хотон хайр уулаа. За юу гэж санав шээ. Холомор. Чамд гай лай лай чүн очихгүй. Чи чаднаа л гэж бод. Лай лай чүн. Энэ үүдээсээ гарч чадна. Гэхдээ ганцаараа мөртлөө гандраа үе үед Хасаар л давгушигтэй. Үрчин харагдав. Үгүй. Ишишин харагдав. Ээж хамгийн түрүүнд Бараа агтан барь. Аа тийм миний толгой ээж хамгийн түрүүнд холдогдоод дараа нь буцаж ганцаараа болоод тэгээд анараа нэг орж ирээд тэгээд чи ингээд нөгөө өөрийгөө чөлөөлж чадна л гэж бодогддог. Өдөртөө нэг удаа хийхээр завлаа сандал юу санамгүй. Мэл миний манайд. Анартай сайн хөөрөлдөж дотроо үл хаашин ханаж болон илэн гаргаж задарч нэг намар. Үл хураагаад л бол тэр чин там болдог юм та. Тэрэг бол тэгэл хичээл дээр би тийм зан үйл юм тийм агтан бод баригдгүй. Амгалан морилч рүү. Дугаар газар одоо тэр халтар соосол их чадaltaй юм байна. Гэ харин Яах эрт үед миний үед тийм байгаагүй. Одоо яг тийм үйл нь илүүтэй бол тэр үйлийг олж эргээ түмэн олонд эм болох ёстой даа надад. Таны үед нэг очиж үзэх юмсан. Сайхан даа. Гой сайхан байлгүй. Тийм юмд гавалж хэлээхгүй тэгээ сайхан. Хангаа Байгаль буснаасаа ундаа олоод нь голоо зогоо шинэ өөр юу хэрэг байх вэ? Ээ. Би юуныхаа дээр гараад байхгүй. Өвгөн биеийн анчин байлаа. Авд мордно гэж тун сайхан үйл. Өвгөн надад мордоогүй хайрхан авлаагүй ан гэж байгаа. Ангийн улааш тун сайхан шүү дээ. Үс тамир тэнхээ оруулна. Гавал толгоос ирүүлдэг сайхан үйл. Найман дун байна уу? Амар байна уу? Онгод тэнгэр харж дийлдүү харин үнэртэд. Аа за. За. Би одоо ингээд та илчлээ явахдаа юм өргөж явж гисэн штэ. Цагаан өргөөд мордож юм. Сүү цагаан идээл. Хатуу саргад миний хажууд байхад л өргөнө. Аа за. Бусад үедээ бол улам догширно шиг. Аа ойлголоо. Аа. Тэгээд буусан газартаа л өргөж ийн гэсэн үг үү? Аа өргөгийг санасан үедээ л өргөж. Өөрийгөө хүчилж болдоггүй. Аяндаа чам санагдана. Нэг сайхан тэрлэгтэй болж хийхээ. Тэрлэгээ? Хөдрөг үлдээ хөдрөгтэй. Аа за. Яа хой миний өөр эцэг эх гэж ганц удаа л олддог эрдмүүд. Яг намайг түрүүлж өгсөнд би баярлалт юм уу? Тэгээд Ерөөсөө эцгээ зүхэж болохгүй шүү. Тийм штэ. Би үнэхээр юм баярлалтай. Намайг түрүүлж өгсөн амьдрал заяасан гэдэг чинь ёстой. Хамгийн том зүйл байхгүй. Хар лусан биетэй хар усан нүдтэй болно гэдэг тун ховор заваа шүү. <coughs> Тэнгэрийн онгодууд хүнд атаахиж морддог. Эргээд амьтай болох юмсан гэж санаж морддог. Та нар одоохондоо амьтай байхын хугацаанд амьтай гэдгийг мэдэрч явах ёстой. Нэг л 60 мордоод нь та нарт амьгүй болоод хар үе үлдээгээд хар сүнс чинь дээд тэнгэр лүү дэгдэнэ. Тэр үедээ харин цагаан мөртэй байвал дээд тэнгэр сүнс чинь эмээлнэ. Хар мөртэй мордвол хар тамийн манаанд болоо хэдэн жарнаар зовдог жамтай. Там гэдэг байдаг үл. Тэнгэр гэж байдаг үл. Тийм болоод онгодоод ууж байгаа. Онгод тэнгэр хүртэл чи авдааны үнэрлүүлсэн гэж санаж морддог. Ааш алдаа гэж та нар мэдэх үү. Одоо та нар анар гэж байна. Тэгтэл ондоо дууддаг алдар байдаг үедээ нөгөө хошилж. Тийм алдартай мордож явах учиртай уулсан алдраа мэдүүлж байдаг. Нууш мордож юм. Үе шамадан Хороо гэж алдар өгнө чи надтай золгохдоо хороо нь байна гэж хөөж байгаа. Хороо гэдэг бол тун хатуу алдар байж байгаа. Хүний амийг хороож болно. Харин өөрснийгөө хороож болдог. Хороо гэдэг бол тун хатуу шүү. Чамд би хороо гэж алдар өгье. Миний улааш хоёр үртэй. Нэг нь ханшаага нөгөөх нь манлаа буян гэдэг. Тэр алдрууд дуудамгүй мокко шокко гэж юм да. Уулсан ёстой. Ингэр задгай. Ой уулан гялалзуулж мордож болдоггүй шүү уулсанд. Одоо юу хөдөө үйлдэл мордож явах ёстой. Монголчууд яагаад ийм үйлтэй байна гэдгийг сайтар тунга яагаад онгорхой байна юм. Та нар их битгий байх ёстой. Тэгвэл бол яах вэ? Энэ уулсны лус авдаг сохор байдаг. Та нар үргэл ундаалал гэж санаж залгидаг. Аян замд чинь сааттай байж чаддаг. Сааттай мордно. Тийм байдаг юм. Дээд тэнгэрээс эмээж хоол газарт итгэдэж явна гэж тэр үүртэй байна. Тэгээд уул усаа мордохдоо салгай зайдан ийхэм мордохоо бол тэнгэр тэслээ уул ус нь өшлөө гэж лус савдгүй та нар догшин. Энэ бол айл эртний хүн энэ газар өвдсөн үеэс эхлэлтэй үйл шүү. Тэр сайтар санаа. Ачрууд нь хороогоо суулгүй байх. Уул усанд мордож ягаад нэг сандали нэг уул усанд тухлыг гэж санавал анхалж уул усаа хооллож дараа нь өөрснөө хоол сурах ёстой та нар. Яаж хооллох вэ? Харин би хийсэн мэт цагаа үрг цагаа дийлвэр гэсэн. Та нар гурав daarвал гэдэг нь тэрээ сайн үрг. Тэрний ард өөрийгөө хооллох ёстой. Одоо орчин үеийн хүмүүс зөндөө л их жишээ мордох юм. Тэднээс тун харалган болцоор байна. Уул ус мордсон бол нэг үүлэн өөрөөс дээш яваа үүлэн үлдээ болтой шүү. Тэгээ энэ жилдээ Уурсанд чанга болж даваа үүдээ өсөхдөө аниргуу даваа үүлэн гурван дахтай дуу аялж модоо сураарай та нар. Хөвгөн шамд өөрийн мэдэхүй хийлүүлэн хийж өгнө. Чихэн харин тэрийн сайхан түмэн олон зөв сайхан талаар нь сэврүүлж тайлбарлах ёстой. Таны хэлсэн үгийг шууд тайлбарлачихлаа. Аль өвлийн шунаж, аль өвөл хадгалж болдгоо юм шиг. Та нар халдвар зоо соллоо гэж хадгалаад байж болон тэр олнойгон өөртөө тустай үйлэн гүйцэшин ард харин түмэн тустай үйл гүйцээ сурах ёстой. Хүний нас богино. Та нар 60 70 хүрээд дэл тонгойгоод алга болно. Бүрийнх нь зорилго угаасаа тийм адилхан уу? Тийм болохоор одооны мунхаг өрсүүшиг юу нууцлжин мартах юу? Одоо цуглуулж мартах вдэ. Та нар их хийсэн чармай унаад дээд тэнгэр рүү чармай мартдаг. Ээжээ гэж ирээд ээжээ гээл тэнгэр морддог юм. Ингэдэг бол. Өөр юу ч та нарт хэрэггүй. Нүцгэн ирээл нүцгэн явна дээр та нар. Тэрээ санах ёстой. Түмэн олон дааж мордно гэдэг хамгийн буянтай үйл. Тэрүүгээрээ та нар хооллож өөрсдийгөө чадалжуулж явах ёстой. Хүчирхэг байна гэдэг бол үгүйгүй дордогсдыг өргөж явахыг хэлдэг. Тэрнээс нэгийг алж талаад байхыг хэлдэг юм. Энэ олон 60 олон зуун яагаад та нар өдий амьд байна? Яагаад энэ сайхан нутаг устай байна гэдэг бол хүчирхэг байсных. Өвөг даяс гэдэг бол хүчирхэг. Тэр юунд нь хүчирхэг байна уу гэдэг үгээгүй мунхуу мулгуу өрсүүдийг өргөж нэгнэ түмэн олон сэрүүжин мөн галаад гадаа далаа гатлуулжин харь үүлэн далдуужин харийн үүлэн идэш ууж болгосон нь хүчирхэг болдог юмтай. Үйлдсэний дараа алга байхаа. Тэрнээс унд уушин огтон нэдэлэн цуглуулаадан алт эрдэнэсэн биеийн тойруулаадан тэр бол мунхагийн гай юм. Сүнс ч амрахгүй нөгөөтгөндөө хорогддог. За өглөө. Сайхан үрсүүдийг өлмөндөө дэвссэн. Миний өмнө цусны усаад л үхэж ирсэн. Бодолдоо орж ирсэн юм дуугаргаж байгаа. Энэ улс орныг бүтээн гэдэг том хатуу шүү. Олон үр сайхан үрсүүдийн ясан дээр та нар байгаа гэдгээ л мартаж болохгүй. Онгод хоёр хөөрөлсөний дараа ингэж дуулгасан онгод байвал би одоо морд. Тэр Тэмүгэний анд арлуудын боор шиж байна. Надаас хойш гарсан толгойтууд эд нар бол бас л ирмэгийн үр байсан. Тэгж дуулгавал одоо морд. Чи сая яаж явж. Эмний өвгөний Барамгүй болохоор дөрвөн залбин ноход гэж байдаг мэд хөш. Хангаад байгаа юм чинь тоогоон Юм байна. Аянда өвгөн юм сайхан үйлүүд дуулаж өгнө. Аянда шиний зүүн нойроор эргэлдэж дөрүүдээ гултарын үзүүлэн шамд. Яагаад гурван мөчийн ард түмэн Би эхлээд Чи яагаад надтай учраагүй санаж яхаа юм. Унаас болоод надтай одоо энэ хэрээр хэц хийгээд явж байгаа санаж юм шиг. Үгүй аяндаа дээр шинж бас дуулгана. За. Аль зүг маань бүхэн нотог аймгаар Өвгөн надтай хэр баргийн өрсөд өөрөлдөд. Сайхан гэдэг. Мөрөн тэгэл хичээгээл явж ий да ямар ч байсан. Тун сайн чармайх ёстой. Олон л хадуу үйл өмнө ч юм байна. Тэр бүгдээ давах сэтгэлийн жад чамд байх ёстой. Би тийм л өөрлөө. Би Эр өрсөдөж элднээр сумнаа зөв галын дүл адил байж мордож буян үйлээ үлдээж бузар үйлээ аваад явах ёстой. Тэрээ санаж явж байгаа. Гэхдээ би бол танд баярлж байна гялалаа танд. Яг бол бас ийм хатуу хэцүү гэдэг чинь миний хувьд бол би баярлж байгаа байхгүй юу. Амьдрал амархан байвал уйтгартай. Та нутын байгаа энэ газар бол сорилын даваа шүү. Сорилоо сайн давах ёстой над бол та. Ерөөсөө сорилын төлөө л амьдардаг хүн дээ. Сорил баг. Аяндаа та нар тэр сайхан газар очиж үзнэ. Ямар сорилгүй газар. Энэ сорилоо сайн дагавал тэр газар хүлээж ав. Өршөө. Уруу өмнө тасдаг гэж. Ингэж шиглээ. Хүнийг огт ингэж болохгүй шүү. Ингэж хөөр сурах ёстой. Би яагаад ингэж тулдаж алдаг юм гэж байсан. Яагаад тэгж болдог юм бол? Тэгэхдээ энэ үйлдвэр байхгүй юм. Ална гэсэн үг. Аа. Тэрсэж байна гэсэн үг. За. Донжиж байна гэсэн үг. Энэ гэдэг бол. Окей. За. Окей гэнэ тань юу гэсэн үг. За. Аа, бас нэг юм сураатгалаа. Энэ надад юм сонин би юм бас юм сур. Би ингээд тодруулж асуудаг хүмүүст илүү сайн ойлгуулах гэж л тодруулж асууж байгаа юм аа. Хүн сайн дотор үл хадгалаад байж болонгүй. Ши болоо бүх үлэн задгаж байгаа мордоо ёстой. Хүмүүс чинь учир шалтгааныг ойлгож ээж л хэрэгжүүлдэг шүү дээ. Аль үл онц тайлах гэж яваа даа та нар. Өөрийн энэний онцон тайлаш юм ардаар төв газар твээс дээшээ огт оргүй газар руу шунах ёстой. Өөрийн онцоо тайлаагүй юм олон дэм болно гэж байм. Аль миний үнээр шарахад бариад шиг. Түшээ минь байна уу байхгүй. Аа солиоч. Чимээ анираа яашгавч. Нэл амаа яашгавч. Энэ сайхан буянтай өөр надад ирж үүгэн бийгэн одоо энэ чадaltaй яв. Хүн ганцаараа үүлээ давдгүй заавал хажуу нэг юм байж л бас нэг амьтай юм хажууд байж л үүлээ давд юм шиг. Аяар мордоодон 14 үрээ алдлаа гэж. Атар ятар мордоодон түм олон давлаа гэж. Миний үүлэнд байдаг. Энэ дуусчээ. Гүйлгээ нэмэр юм да. Эл дүүлэн мохочин эртийн даваа давлаа. Чи яваа санарчин чүмийн орхилоо гэж миний үхэл байна. Бава хүмүүс л би юм чадлаас өгнө. Насаараа зүүх зүйл бас Насаараа л тээж мөр. Тийм болохоор бэлтгэл сайн хангацаа гарах нэг юм түгээл гэж бодоод байгаа юм. Тэгээд л болонгууд нь шууд Би болоо чиний нүүр лүү шидэн шүү. Бас л миний санаанд нэг зүйл байдгүй. Хуудуу үүлээр үүл давна гэж байдгүй миний өөр. Одоо хуурмгаар үүлийг гүйцэн гэж байдаг. Аль үүлэл үнэн байхыг хүсэн байх. Сайхан туслаарай. Ээрээ Бид нар нөгөө энийг сонгосон дүрс нь болохоор бас жоохон яг дэлхий дахинд их хүн дүрс гэж явд юм л та. Ариун дүрс гэх юм уу та. Гурван зүгийг бэлгэдсэн байх. Тийм. Навчин хийвэн. Тийм яг тийм. Тэр бол гурван төвийг хатгана гэсэн хат үйл байж миний үс байж гурван толгойтой хас гэж. Хас дүр байдаг. Аа миний үед миний тагтаг үйлэн гурван толгойтой хас харсалд байсан. Харин тэр дүрс Оо яг. Аа энэ Тэр бол гурван толгойтой хас байх. Харин тийм гэнэ ойрхон байгааг нь. Гурван тивийг давлаа гурван их ус гаталлаа гэж би тийм сүлд Долоогод гэж аймаг биш, Долоогодын Хөмөөдөө гэж үрээр би бүтээлж ирсэн. Түмний төлөө байна уу, төрийн төлөө байна уу? Ураг Би мордоод эргээ санаа. Олон морь ширөө та нар. Аллаа морь ширөө та нар. The face. Одоо л фокус нь тарлаа шүү дээ. Явж. Таарсан байсан шүү дээ. Үгүй энэ фокус ноолдогдсон байхгүй. Миний Миний өрөө холон явж болохгүй. Олон үүрэн явангүй шүү болцоод. Төмөө боломгүй шүү. Сайхан тоглоорой. За мэнд намар бай. Хангат хар тэрэн байх нэ. Ямар мэнд Яг сайхан уулын ушаар хүлэгдэн Энд байна аа энэ. Я тэнгэр гажигхан уулын ариумар. За тэнгэр рүү сойдоод авахгүй газар руу ороо шигдэг биш. Я чихэн бид хоёр адилхан газар руу шигдэн. Нам Би бид шүдэлтэй хүмүүсийг одоо юуг нь толтох. Судар судар нь болохоор Нэг үсгэл амьтай, нэг үсгэл амьгүй үсгэл байна. Я тэгэж болно. Дайны аргачлалуудыг өнөөдрийн Тийм байх нь. Уулын шархатан. Я тэгтэл дээрээс нь арч хөөгөн шагнаа арч ганган булаа. Я уулаа махан баг. Я улаа махан болоо Толгой толгойт нь хавир хавирхтан сээсээштэн бүс бүсгтэн сүү сүүлтэн ший шийхтэн гэдэг. Дотор таван сул эрхтэн болон бас байж бол. Это шүү цус улаан байж болох. Юу гарын хэдэн шүү. Дотор уулын сан. Дотор таван сулаар. Я дотор таван сул наадан дэлүү хийдэг бөөрөн уушин зүрхэн болоод ходоодон. Я зүрхэн хэлсэн баяга. За чи бас юугаар ундаж сан. Өөр одоо юу хүн идэж уудаг билээ. Одоо энэ өөрсдийн тэм олон юу идэж уудаг юм л да. За одоо л мэдэмгүй ах уу. Ямар Одоо та нар болчиход байна. Юу сагаа идээл аахтан цэгэ сагаа Явах хэрэгтэй. Тэгээд одоо юу хүн байх вэ? Бороо ахтан бай, хараа ахтан бай. Цагаан ахтан бай. Шимтэй мал. Сүү сайлна гэдэг музар ямаар мэтгээд сүлээд нэг юм өөх юм. Шимтэй мал шингэн. Наа шимтэй малын мурсаа үйлш одоо хүн ховор болсон бололтой. За өөр. Миний хоол тэнтэй. Ахтан гарлаа та. За нутаг ус сайхан л байна хоёр. Сайхан л. Сайхан л хүлээ юм авч боллоо. Наа наа Гурван татлаа шүү. Наа яасан тусгал яа. Амлан болоорой. Гуртай татлаа. Энэ үрс нутгийн минь үйл ирлээ үнэн харж байгаа юм байна. Энэ манай хараа. Баярлалаа. Одоо жамхар гарч байна уу? Хонгороо хэд амттай харгаа. Манай харин байна. Тоглоорой та нар. Тэнгэрийн үүлэн дээр удах байна. Я энэ газрын хөрсний амьтны сандалж. Мянга тэнгэр үдээс нэг юм балаа юм шиг бод юм. Аа үүдэн ухаатангүй хэрэг танигдсангүй харж байгаа одоо. Гур цааш хоцорлоо. Хаа тэгж байгаа бол бас уугаагүй болсон юм. Сандалаагүй болсон. Тэгээ уушин бэлдэмгүй яашин харгаа эхлэв хаяа. Ингээ сайхан хангаа хайрхан залхгүй яадаг мó чоолхот. Нэ хүн гэжэрсэн юм наатаа хоёр тийш. Уул нэг тайлбар мордож шүү чоолхот. За чи молоо мордоо. Жан уулээ ухаад өөрөө мордоо. Энд чи жан уулын дуу. Би чинь энэ чинь луушин шаарддаг бай. Ширшид гэж. Я стана ян. Аа явчихаар харгаа эхлэв. Аа Яста. Орой хотондоо аваачаад золчхоо сайхан юм. Ийм дутаатай хайр сайхан эмтэй болох нь байна. Энэ болж энэ альбаж юм байж болсон байна бас. Оо шаны антид байна байна. Чи наадтайгаа шуугдалцаад юм л. Аа нэг юм. Чи бол тийш авах шүү дээ. Би чи нэг Би бүр гайхаж хоцорлоо. Шал юм. Нөө хоёр гурван нүүртэй юм. Цаана ирэн мэд гэдэг юм. Хаа яа гэж юм. Хоор байлаа тань. Яа, та нэг аль юм бол. Аа, нэг утаа авсан барай. Аа, юу. Чигтээ хангаа байна. Яа, та нэг янз юм ч нөө хай. Яа, ямар үлээж өгдөг вэ энэ ч. Я та хэдүү хийгээд одоо хаашаа гандар ялаа татъя гэж. Аа энэ сайхан хангаа тэгээд одоо. Аа. Тэгээд тэнгэр байна уу? Энэ доодон хөрсөн байна. Таны одоо энд сайхан тавь. Энэ одоо хийшвэл жан үүлэн Юу ирсэн байна. Энд гараа хаашаа яваа тэр юм дээр. Одоо мордоо. Жан үүлэн гүйчээж. За одоо юу гэх вэ? Та олон Зан Яа, зан хийж гинэ. Яг та нар энэ нутаг орны онцлогоос сурд сэхэр гэж хаана байна вэ гэж. Бүү чахар энэ баруун хууч байгаа. Ойрхон болдвол гайтан бийхэн маш ачаад үсэх юм. Баруун хууч байгаа жолог. Би зэрэг л байх. Баруун хууч байгаа жолог. Чахар гэж. Захирын хөндөө гэж миний нутаг болсон. Зан хийж гинэ. Тэрэн дээр санджаа. Яг алж энэ хэдэн уршууд алж байгаагүй бол дайраад мордох. Биш одоо энэ газар Алж байгаагүй өрсөж. Аятаа таваар мордож байгаа. Нэг зураг шийдэн болж байгаа үр байна. Ямар зураг шийдэн гэж ямар үйл байна? Аа янз янзын үйл байна. Өө юм хөрсдөж одоо тийм үйл байна. Байхар барах уу. Ямар үйл байна? Бай өөрийнхөө өөр чинь харуулчин тэгэл болно мэт. Өө чуулга гэж гүйжин үйл. Яадаг гүйжин үйл. Өчнөө талаан төлөө өөрийгөө харснаас хойш амьд мэт хүсээгүй л байлгүй. Яа тэрийг байх. Яа. Шинэ газрын юм болохоор айл хотон хороо хойш чийдэг. Янз янзын газар байна шүү. Надаас юм асууж болно шүү. Ха бүр ярьж байна уу? Амар нөө. Өө чуулга гэж. Хаашаа миний юм харуул. За яасан нэг зураг шийдэм үүлэн тухтай тавдаг болж байна. Олон үйл хурааш олон үйл ажиллаж явна уу даа. Сайхан байна уу? Яаж төвтэйгөө бол миний нутгаар ороод гарна л да та. Яаж төвтэйгөө бол миний нутгаар ороод гарна. Тэнхээ байвал явна. Захир гэж хөндий байна. Захирын хөндий. Би захирын толгой, Сахир арвтын толгой байж тахар хөлөн гинэнтэй алдар хөлөн гинэн гэж доод газар үлдэж. Хүний толгой тасдаж явснаас биш нутаг уснаа сайхныг бишиж явсангүй би. Түрээ албаны бууны нохой. Түмэн олны шившиг болж явсан бай. Юм болоо тэгээ тэнгэр намайг авсангүй доод газар намайг тоссонгүй. Там гişин эсэхтэй тайлга гэж ижийтэй хоцорлоо. Өөрийн алдар хянгасан байлаа. Аа, анар там. Анар гэж нэг сайхан улаан шөлөөл байдаг. Анар гэдэг чинь төв тангад алдар байдаг. Ямар шиг нэ Монгол алдар биш. Бүжгэрээ судлаа л да үсээгүй юу шээ. Гэнэн гэдэг чинь бас л төвд алдар байна шүү дээ. Яг их эцэг минь өгсөн нэрээ болно гэж юу хүн байх вэ? Тагаар тааруулаа. Фокус юм. Ерөнхийд нь Гэнэн тэнгэр биш. Гэнэн болоод л энэ газар үлдсэн юм байна. Та хоёрыг авах юм уу? Амьс үлэн зулгаашин 10 айлыг самарч явснаас хойш буян гэж мэддэмгүй. Өдөн ундаалга гэж мэддэмгүй өлүүдийн хөрс байл. Гудар гэдэг бол толгондоо хий гэж. Түмэн олныг самууруулж өөртөө нэгтгэнэ гэсэн утгатай. Аа тэр судар гэдэг бол тун айхтар толгой мутарлж явах үр нь тунсан байж л түмэн олныг самууруулна гэсэн. Чи үнэхээр тэгж түмэн олныг самууруулж түмэн олныг нэгтгэнэ гэж санаж байгаа бол номны амны уншлага толгойн мэгзэн болох ёстой. Тэгжээс тэр чинь судар болд. Тэр чинь амьтай байх ёстой. Тахилга тайлгатай байж судар хүртэнэ. Тун хатуу шүү миний. Ном гэж нэг тустай үйл байх. Судар гэж нэг үйл байх. Тайлал гэж нэг үйл байх ёстой. Давшиг гэж нэг юм бас байх. Таны улаах юм биш шүү дээ. Тэгээд дээшээ болоод үлгэр болоод хууль болоод яваа. Домог бай. Янзын гоё юм аа. Аа хамгийн хэцүү үйл бол одоо шинэ хийж байгаа судар. Хүү ээ хэн бэ? Та дандаа болчих. Тэр юм мэдэхгүй байшаа харин одоо харин эр шиг юм буугаад ирж байгаа. Я би гэнэ толгой хонголж байна. Маа за өөршөө шаяр. Солиг. Баруун гол зүг аймагта отхон байгаа. Аа отхон үүр ба. Хотхот үндэстэн байна. Юусэн хавцаа тэнгэр. Одоо ява харгаа юм. Зам мөрөн цагаахан морд. Тэгээ бодвол энэ явшил байх юм сайхан яван байлгүй дээ юм. Доо наад гайгал. Я хэн гэж алдартай онгол энэ сандал юм. За нутаг усан дараа ирээд л тухтай байна уу. Гэнэн гэж л үйл байна да. За би энэ уулаачин толгой онгол харват гэж алдартай. Хар хөнгөн үү? Харват. Харваач. Харваач. Оо ёстой сайхан нэртэй. Хотхот байсан баруун гол зүг хотхот байсан цаасан байсан уугар байсан тайгар байсан. Хара байгаа отог аймаг бай. За нөгөө. Алаг татсан уу бүр. Газрын гавлаа бүр ухаад орлоо бүр. Баруун гол зүг отог аймаг бай. Улаачдын багийг чихэн сонирхсон. Одоо энэ доод газар чинь олон ноёд хаадууд буудаг болсон олон юм. Мэ хаан муугатлгүй хэлцээ. Зоолог ямар бузар үлэн байна тэр. Маа мэдээгүй одоо тэр Чингис Тэмүүжин хабуул хийн чинь ултаар буусан сурагтай гэж. Жамух гэж гэдэг юм уу? Мэдэхгүй одоо бодвол буусан байгаа юм ч одоо. Бооч. Ай. Бултаараа бууч гэж. Өөдөн. Хай тэр ёс тай. Нэг уу гэж хөөрөлдөж үзчих. Татаар нэрч байна. Жадлуулад өгөх юм болов. Энэ л. Тийш очиж. Дөрөв зүүсэн хөрөнгө байх. За энэ галын хажуу. Одоо таван тэнгэр минь 15 нот. Хар таван тээг минь хар усан ижим. Саан голдрол тамир минь гэж. Тамираа тастайгуу нутаг минь гэж. Миний нутаг сайхан л. Үгүй би шулуутын гол юм биш би. Шулуутын нутаг минь тайхар шулуун хэсэг минь гадал. Наймалзаж өгнө. Мөрөн нутаг усын сэрээгээд хаях нь яах нь вэ? Баярлалаа. Тадалж аваад өөрчлөөд явах нь шиг. Би хэшин мөр сууж чадахгүй дэнжигнээд байж байна. Аа. Одоо шиг бас нэг уул өчгөн олон одон зүрх зориг ороотноос гайгүй хэс балбадаг болж байна уу? Нэ та нарынхаа буян шиг гэлээ. Сайн бай, сайн бай. Тун сайн. Одоо энэ шилүүтэй сайхан атган зүрхээ алдлангүй. Өдийхэн буян өнчрүүлэнгүй бөөл сурах ёстой. Нээ болж байна. Шуухан ингээд л хэсгэлдээд орлоод байгаа илүүтэй сайхан уул усын ерөөлтэй байх ёстой миний хувьд. Уул усаа буусан газараа сайхан ерөөгөөд энэ дагаж явсан олон түмнээгээ сайхан өөдөн түмэн энэ уул усанд хэлээ идэл хэзээ дэлдэг. Тэгж явах чинь дээд тэнгэр чинь дос чинь доод газар чинь хүргэж явдаг юм таа. Тун сайн байна миний хувьд. Зоригтой байна. Харин тэнэг зоригтой байж болохгүй юм уу гайхал. Арай л хэтрүүлэх гээд байна юм уу гайхал. Тун сайн, тун сайн, тун сайн байна. За нөгөөх нь яваад үгүй яа хой. Нэг ноён ирсэн яав яваад. Аа аа. Айтар айтар улсууд үдшин ноён. Аа энийг аваад хүн нэг нэг утаа зоогоод аваад. Аа нөгөө үр байна нөгөө сайхалтай хари. Байна мэ. Аа өөр хэн үнэн чи гоё. Киш доор байна, биш доор байна. Гоё лаянда өчгөө болно. Үгүй одоо бас яах вэ? Та нар хань өргөл сайхан илүүтэй өргөсөн тэрнээс л болж байгаа. Өргөл дутахаар л одоо өөр хоорондоо хэрүүл уруул болоод л үсч занчаад л. За дотор чинь тэний жин үү? За ашгүй тэгвэл тэгээд л болж Баа бойл чинь дуусаа би хаашин шилжээвэл буруу юм буулгалаа л гэж санах ёстой байна. Бойл дуусаад нь тэнгэр сэлэм хаддал наран юм адил болож. Оо жуухан байвал тэгээ юуны чигнэ зөв зам руугаа явна уу гэж санах. Энэ шарын шашин чи олон бурхнууд л байж 10 хангалга адил байна. Учирваан л гэж байна. Одоо нугаан тарих л гэж намсраа идэн гонгор л гэж. Бай тэрнээс юугаараа дотгоо нэг таман юм гүйсээ шиг олон түмэн хараад айгаад яв гэж сансан юм байна. Бас тэр шашинд нь олон чөтгөрийн дүртэй өвлүүд. Аа это бол тар бузар л байдаг үү. Би шин одоо хоёр нүүртэй хар золиг байгаа. Тэр нь хэлээр явна. Даанч тэгнэ тэгдсэн биз дээ. Асал хүн үү үгүй юу гэл. Одоо би цагаан дүрээрээ буш та нартай ярилцаж байна. Миний хар дүр бол ондоо л байх юм. Учир нь харин одоо амьд ахуйд нь байсан дүрээр нь мултарлах уу эсвэл чөтгөр дүрээр нь мултарлах уу яах юм бол гэж бодлоо. Наа яг хоёр нүүртэй гээд хэлчих нүү шин үл үгүй юм. Өөрөө ухаад мэдээд тийм ээ. Хүнэн ясан хэлгээтэй хүрэл чулуун зүрхтэй хүний махаар ундаалгатай хар шөрмөсөн биетэй гээд. Там үүлэн дэгдээтэй тайхар үүлнээ унаатай. Ам үүлэн зоогоотой аюулын газар мордоотой гэж хүний үл. Өөр юм үзье. Ашир ашир гэдэн дээр тэнгэрэлээ ашихгүй гэшин. Дордос дордос гэдэн доод газар шингэхгүй гэшин. Миний үе байна уу да. Учрууд нь арай ихэнхдээ шахаад шамдаад байсан чинь тэр үүлэнд нь бас нөгөө урлагийн он. Та нар дээшээ тольдож чадвал тэнгэрийн заац гэдэг нэг юм гарна уу да. За. Тэндээс л ирдэг дээ. Энэ урд зүгийн огор хөлтөнгүүдийн нанхаа нанжаа дутта нэгийг өжиж насаа тавьсан байх. Тэр дотроос бас нар алхын олон өршөөтэй нэгийг үлжиж илээ. Алхын алж талхын таллаг. Яг дээд ноёна дараа байсан доод газрын нохой вийхэн. Дээрээс өгсөн тушаал доод газар гүйсэхгүй бол өөрөө гисгүй болно. Тэр яваад л одоо хүн аш байлаа. Тэр одоо онгод болоод дээшээ явж чаддаггүй юм шиг. Сүнс болоод дээшээ дэгдэж чадахгүй. Доод газрын нэг муу газар хийсэн хар золиг болж байсан. Тэгтэл яг энэ ингэж намайг тоочин гисгэн хүлээ давгүй ижил. Эндээ тэнгэрээс нэг юм ташуур ирж бууж тас идэл авч. Тэгээд одоо үүлээ барах гээд явна уу даа. Аа сайхан тийшээ аяг тагшин мөртөөс айлын эхнэр ороод явсан болохоос биш. Энэ хатуу үлтэ ороолтно гэж хэн санах билээ. Та миний амжтай хүртэх үү? Би шууцахгүй шүү дээ. Юу бол юу залгина вэ? Ман чарн сайхан юм байна уу юу? Хүртэж болохоор байна уу? Зөөлхөн сайхан юм. Бужигнаад л ва ёстой нэг бором бором юу ч байгаа юм одоо. Арвай байгаа бол та, бурам байгаа бол та. Арвай бурам тий. Тос байгаа бол та. Тос. Хужир байна бас. Янзын юм хийдэг болж уу да. Ийм юманд бага учир өрсүүд их. Урд зүгээс эвэн гээд нэг юм ирдэг байсан, алцаа дуусдаг байсан тэрнтэй адил юм. Одоо идчихсэн байгаа шүү. Тэвэн нэг тоохоо байсан. Идэхэд хайран зэлг байна уу? Дахиад бага бага. Ялалаа та нартай. Да, юу чи сууж л байна уу? Явсан гэж бол, явсан гэж бол та вар бай. Миний одоо надтай зууралдаад юу? На сайн тэр баатар ноён бол хаан буулгадаг хаа. Ямар байна уу? та? Яасан эртээ харгаа яхав. Эртээ ээж одоо онгод тэнгэр зардаг байсан дээ. На тех байлгүй дээ. Одоо та нар чинь махан биетэй ясан зулгаалгатай сүнсэн биетэй байж. Одоо 90% тэгэл одоо бас тогтож бас хэцүү байх гэж боддог шүү дээ. Аа энэ шархат баяраа. Яасан хэл амтаар гайх. Эртээ чадaltaй эртээ байж одоо залах байх гэж боддог. Одоо хайлаашин суух. Өршөөрөө. Алиг газар дараатай, алиг газар аядуу даруй явшээ. Аль хашиг шишин бие бие илгээж арилж явж болдго юм шиг. Хүртжээ. Гайхуулж гинүү ши. Өршөөрөө та. Мундаг үржид юм байна. Тэр хараад байгаа юм. Угсан буян дийлэхгүй гарах нь юм гэж. Өршөөрөө. Гайхалж юм. Таны минь үйл ариун. За энэ уул усны савдаг буусан бол л та. Савдаг буулгаж ийнэ гэдэг бол тун сайн зүрх чинь шангуй. Цус чинь шулуун байгааг шинж. Харин энэ зан үйлээ алдахгүй л яваарай да та нар. За. Аль уулан Мансуур чинь огоодож нэг нь ойрж хашгич явж болов. Буулгасан бол буулгасан гэдгээ хүнд хэлж болдог. Давсан даваагаа тэрийг давлаа гэж хэлж болдгоо те. Харин тийм өршөөрөө. Олон л даваа давна үстэй амьд байх үедээ та нар. За ямар шиг нь өнөө нарийн өнжөөд явта. Өнөө нарийн өнжөөд нь дараа нар миний нутгаа дайраа. Би та нар гоё юм үзүүлнэ. Тэгээ тэгээ. За хий хөндий гэж юу юм бэ? Гоё юу үзүүлэх юм бэ? Аа юу Бас онготой хамт юу сандалж чадах уу? Дийлдэг бол сандалал яваа. 20 хүл нь юу юм бэ? За та. Энэ угтаа л одоо ганц сахирал гээл одоо тамир гээл одоо энэ нутаг ус. Бүгдээрээ л та нарын нутаг шүү дээ. Тийм ээ. Тэгээд л миний чиний гээл алалдаад ах юм та нар чинь. Хэдийнхэн цөөхүүлэх нэ байж л. Харин хэр буртгаа хойхон татаж яваарай. Өөр яах. Аль газар марсан хэр буртгаа татаж яв. Өргөлүүлэн илүүтэй яв. Үхэгсэд гэдэг бол өргөлөөр л хооллодог. Миний албыг төгөлдөр гэж юур авч 18 настай зүүн зүгээс ирсэн. Зүүн зүгээс ирсэн. Аа. Би 120 хүний толгой тастай далбаа суусан. Тэр хэдийг тасныг би яаж мэдэх. Золин. Нүд үл нь үзэгдээд ам үл нь хангалзаад л толгойн тасардаг та. Хүний толгой гэж. Хүний толгой тасна гэж нарийн хүчтэй. Шуухад л далайгаа тасч болон яг үеийн тааруул тасдахгүй бол нөгөө хүнээ зовоо. 2 3 тасдах юм бол илдгийш нь олон жил хатаасан, усанд хатаасан, нарсанд хатаасан, хар маданд хатаасан ил дээр тасддаг. Усанд хатаасан гэхлээр Хар усанд хатаа. Хар. Ха. Чи яа. Ямар Үнэн харж байдаг юм. Ма, яаста дуу утаа уулус ирээ юм уу? Тэгэж хүний толгой тасддаг. Зүгээр нэг муу алаан тулааны байлдааны илд бол дийлэхгүй л тусдаа үл байдаг. Их хүнд байдаг юм уу? За та тун хүндтэй. Нэг эрэгтэй хүн аваад савхтай нэл байна. Тийш ганцхан л удаа далайн шүү дээ. Шин олон далайгаад яах. Алаа тулааны илд бол авцаар байна дээ. Байнга л ингэж хэлдэг дээ. Та тэгвэл Хүний өвлийг гүйсэн хийж бол хатан байна дээ. Та тэгвэл их бяртай байсан юм шүү дээ. Ма тийм байлгүй зөөлөг шааш. Том биетэй байсан уу та? Жин тээдэг байж шүү. Энэ нутагт одоо жин тийгээ тэмээшгүй болсон юм бол. Захирын хүндийн шин баруун хойноос нь алтаа том богдоос нь тойруулаад нь жин тээдэг шүү. Жинд мордно гэдэг бол бэр их суудаг. Нэг тэмээн дээр хэдэн найтан жинтэй үйл ашиж дүнхүү гэдгээл хамаарна шүү. Алуул явдаггүй жинд бол. Тий, цөөхөн. Толгойг биш явна, бүксээ хамдаг нэг нь явна. Хоёр нохойтой. Аа тэгээд 10 хэдэн тэмээн явна шүү дээ. Галз малзан дээр гарч жин тэгээд нөгөө жин. Хоёр нэг хоол унд зөөдөг морьтой явах юм өөр л. Ан авд морддог. Тэгээд л олон нар сарын яваад жин тээж ирээд л хүний толгой тасна мэт. Тэр илд иддэг бол одоо зүү шиг л байна дээ. Хөнгөн байна. Өвөл жин тээхэд хэцүү юу? Сайхан шүү дээ. Аа утаа май савсаа тэмээдүүдийн үүлэн савсаад гоё сайхан байл. Хар ямаа тэрлэг дах гэж мэдэхгүй байна. Хар ямаа дах өтөрчгнэ. Хөлөндөө нэг мө хэдэн дээс томсон юм уугуул шүү дээ. Ноос гэдэг бол. Үүл өдөрч. Нүдэ хаатан модоор нэг юм зүүш юм бэ. Аа за. Дундаа юм хоёр соорхоо тэрийгээрээ үүлээ төлдөн. Тэр нүдэн гисгээж болдог. Тун өвөл гэдэг бол идэр юс гэдэг бол тун хатуу шүү. Салхи нүдэндээ оруулахгүй гэж л зүүн. Бус нь хамаагүй шүү. Тэр нөгөө нэг дэлхийн хамгийн анхны нүдний шил гээд нэг юм нарийнхан. Тэгээд ингээ явсан бол юунууд туйлын Хоёр соорхоотой бай. Нийлээ дөрвөн соорхоо мод бай. Ингээ зүүш. Чучка биш үү? Чучка нарын хэрглэж ирсэн. Тантай хөөрнө гэсэн. На за болго болго. Но ноён хаадуудаа болгоо. Манай таны алба нь ардхантай байна. Наашаа та нар. Яа нүдэн дуудаад.